Улсын хэмжээнд шалгалт нэвтрүүлэх товчлоод ийхүү бүрэн хяналтанд авч иргэдийн орох гарах хөтөлбөрийг хянаж байна. Манай сурвалжлах хэсэг яг энэ цаг мөчид Баруун аймгуудаас Улаанбаатар хот руу орох болон гарах хөтөлбөрийн хамгийн гол зүйл болсон 22-ын товчлоод мэрэгжлийн байгууллагууд хэрхэн хяналт тавьж байгааг шууд сурвалжилж байна. Сэтгүүлч Алтан Хишиг зураглаач Бат Эрдэнэ нартай холбогдож байна. Нийслэл хот руу орох гэсэн бас хөдөлгөөн бол яг цовр зогсон байгааг та бүхэн харж байгаа хаа. За энэ дээр ямар хяналтууд тавьж байна вэ гэдгийг бас зарим их сурвалжуудаас тодруулъя. Сайн байна уу? Ерөнхийдөө хяналтыг яаж тавьж байна? Бас энэ 20 сарын дэглэм сонгогдчихлаа шүү дээ энэ замын хөдөлгөөн дээр бол. Иргэд маань энэ мэдээллийг авч байгаа хэрнээсээ за яг ажилтаа, шуурхай ажилтаа гэдэг байдлаар бас орох гээд ингээд ирж байгаа тохиолдол бас маш их байна. Тэгэхээр энэ дээр бол тухайн албагч нар бол яг 24 цагаар үр гүсгэж ажиллацгаая. За яг бол хяналтыг тодруулъя. Өмнө нь бол яг ингээд гурван одоо нөхцөлтэйгээр орж ирсэн шүү дээ. Эрүүл мэнд, за мөн бас ар гэрийн гачигдал, за бас альбан томилттой үед нь тусгай шүрдэж ирсэн. Энэ удаад бас өөр онцлог байна уу? Яг энэ дээр бол одоо яг тухайн гурван шүрлэхэн дагуу хяналтыг тавьж байгаа. За мэдээжээр эрүүл мэндийн шалтгаантай за яаралтай одоо эндийн цэслэмж авах иргэдэг бол одоо тухайн эрүүл мэндийн байгууллага шалгаад за холбогдох 13 ам маягтийн дагуу үзэл шалгаад ингээд нэвтрүүлж байгаа. Бас ямар шалтгаанаар нийслэл рүү орох гэж явж байна? Хаанаас орж ирж байна? Төвийн ангийн баян цогцомоос орж ирж байгаа. Энэ хүүхэд маань савлуур дээр сунаад тэгээ гарна гэмтээд тархины гэмтэлтэй гэсэн онцтойгоор ингээд ирж байгаа. Ийм гэмтэл авах судлын өсөлтөд яаралтай үзүүлэх гэсэн бичиг аваад ирсэн ба. Орнуудынхаа эмчээс яг ийм 13 дугаар маягттай тохиолдолд бол орох юм байна. Тухайн үндэслэл нь таарад за хэр эрүүл мэнд ч юм уу за яг ар гэрийн гачигдал юм уу ийм тохиолдолд орох шаардлага гарах юм бол эрүүл мэндийн үзлэгт заавал хамрагдана. За хэрвээ яг ингээд тэнцсэн тохиолдолд халуунгүй за эхний одоо сорилт тэнцсэн тохиолдолд хот руу нэвтрэх юм. За нийслэлийг тойроод бол 8 төвчөд бол яг ийм байдлаа бол ажиллаж байна.